дунд анги хүүхдэд тэгж хэлж байгаа штэ тэр хүн өөрөөсөө бүр ингээ 20 30 дахин би өглөө унтчихжээ. Уг нь унтах ерөөсөө ясгүйсэн. Гэхдээ хоцроог үлдээ. Одоо ийшээ явж үсээд суулгах гад. Тэгээд хичээл амарцсан. Манай зуны амралт эхэлсэн. Хичээл амарцсан. Одоо ийшээ үсээд суулчаад найз дээр очиж уулзсан. Маа найз өөрөстэй амьдрдаг аахгүй юу? Тэгээд өнөөдөр гоё влог бичлэг хийцгээе. Би үсээд суулчаад ороод ирцэн. Одоо хופцаа өмсөд өлий илгээ дараа шинэ хальтиум идчихэд тэгээ яваа. Өнөөдөр бороотой гадаа бороо орох гэж байна. Тэр одоо бүр нөө амар огцом нар мартаа байгаадсэн чинь тэгээд тэнгэр бүдэгээд бүрхийгээд бороо орохор болчихлоо. Одоо тэгээд марны хатцыг дүрхчээд өлий илгээ дарчаад тэгээ гарнаа. Маск тавьчи. Өдөр гой угаасаа өнөөдөр наргүй юм чинь. Гоё чигшэлтэй харагдаж магадгүй арьс тий. Тэгэхээр нарс маск тавиад гэрээсээ гарь. Одоо энэ дэр өндөг нэмэн. Тэгэд салаатын соосмараа би салаатын соос сэрчиж болно. Манай хөргөчөнд байна харах уу? Өндөг байна. Маск байна. Хамдар үрцэн байна. Сүү байна. Өөр юм баггүй. Яа зүгээр ингээд нэг удаагийн зүгээр сонод тахгүй юу? Ийш тийшээ хаад авч явбал хэрэгтэй гэж тийм үгүй сонодтай. Энд нэг юм тунаа байна. Одоо энэ нэг ийшээ салаад руу хийчихнэ. За яг хөө миний уран бүтээл нэг иймэрхүү боллоо. Би хоол хийх хэвд бол хийж чадан заяа гэхтээ одоо гадаа нэр жоохон гиг орж байгаа юм уу? Гэхдээ өөр хүмүүс таалагдах хэмжээний бишээ. Өөртөө бол таалагдхийг бол ингээ хийгээд идчих чадан заяа. Гэхдээ хоол хийдэг хүний ажид бол хоол хийдэг гэж бол хэлэхгүй. Яг би гэхдээ угаасаа бүр хоол хийх амар дургүй байхгүй. Энэ бол галтагаа нэгэд хоол хийх ер нь бол дургүй заяа. Дээл нэг тийм л байна. Энэ 6 гэсэн 6 гэдэг энэ дуу штэ. Би ихдээ энэ дуу одоо сонсож байгаа заяа. Яагаад гэвэл бүр ингээд амар гоё дуу, нэгт амар гоё дуу, хоёрт ингээд сонсоход үнэхээр гоё дуу. Тэгээ гуравдаад гэдэг юм бол сайн хавар манаа имийг өөд олсны дараа энэ дуу ингээд гарч ирсэн бохгүй. Тэнгүүт энэ дуундар гарч байгаа яг энэ хайр гэдэг нь зөвхөн эрэгтэй эмэгтэй хоёр хүний хайраар биш. Яг нэг имийг надад төгсөн хайр нь бүр ингээд шууд мэдрэгдээд тэгээд энэ дуу надад бол амар хүчтэй санагцсан. Би одоо болох хэрэг сонсож байгаа. Гой дуу, хайртай дуу. Хайртай дуу минь болсон. Би одоо яг Солонгосдээ хүмүүсийн ярьдгаар бол дөрөвчэн жонжууд ирсэн баахгүй юу? Тэгэхээр юу ингээд хаашаа гарахаа ерөөсөө мэдгүй. Сая энд ингээд автобусаасаа буугаа. Тэгээ энэ хотод бол гэтэл би өмнө нь яг Солонгост анхудаага ирэхдээ бол яг өөр газар буусан. Тэгээ уг нь манай найз намайг тосох ёстой. Тэгээ 11 цаг гэж хэлсэн болохоор 11 төхөөлөл ирэх хадаа нэг 10:40 цавцал болж байна. Гэхдээ л ягаад 10 цагт ирээд намайг хүлээж болдгүй юм бэ? Битэр сая. Эмүүтэй битэр уулзчаад хоол идчихээд одоо энэ ингээд тоглоом тоглодог кофе шоп маягийн газар юм байна л да. Тэгээ энд ингээд гараад тоглоомнуудаа ингээд сонгоод ирдэг заяо. Тэгээ энд ингээд 1 цаг, 2 цаг, 3 цаг байх уу гэдэг ингээд сонголттой. Цагаараа амралтын өдөр нэг 30,000 вантаа байх юм байна. Одоо ингэж ингээд одоо ингээд асуудалтай ч юм уу ингээд шилхэг мэдлэлтэй юм тоглоомуд ингээд тоглож юм байна. Тэр үе ийм газар орж ирээд тоглоомоо мэдгүй бол шууд эндээс YouTube-ээс шууд тоглоомоо хайгаад бас тоглож болох юм байна. Айг бах тий. За би ингээд одоо эмүүгийн хотоос явах гэж байна. Найз зонд гинэх үү? Аа. Та явах шүү. Бичлэгнэр зонд мондог байна. Намайг ингэж дэрлэх. Намайг ингэж дэрлэх чинь гэсэн шиг. Би тэр одоо явлаа. Би одоо шууд хоттоо очиод ажилтаа. Хэдэс ажиллана? Юу 6-аас ажилтаа. Би гэрээсээ 5-гээ гардгий. Аа. Бороо ороод шүү. Тийм бороо ороод байна. Зам тоол дийлэхгүй яах вэ? За бороо ороод байгаа юм чи би тэр бичлэг хийж амжихгүй тэгэхээр баяртай. Баяртай guys. Баяртай guys гэж би энэ влогоо үргэлжлүүлэх хэрэгтэй. Хоттоо очиод тэр эмөө танаас баяртай гэж хэлж байгаа шүү. За гэртээ ирсэн. Сая би хувцас солилцоод тэг би ингээ шорт өмссөн бохгүй юу? Тэг би шорт өмсөжогоод Instagram дээрээс нэг пост хараад хүмүүс хараад байна яах вэ?
юм яриа хор хүмүүс хараад байна, хараад байна. Тэгээ би инстаграм дээрээс нэг пост уншсан чинь өвдгөө угаачаад ураг комд өмсгэнэ. Тэгээ би ингээд бодоод би жишээлбэл бор арьстай хүн заа ерөнхийдөө бүтэн биеэрээ бор арьстай хүн. Тэгээ би багтаа амар их бүдэрч унждаг байсан, унддаг байсан болохоор миний өвдөг одоо яг энгийн булчин булчингийнхаа арьсыг одоо ингээд ингээд бодох юм бол хар заа юу. Тэгээд хүмүүс хүний өвдгөө угаасан угаагаагүй хүмүүс ирнэ яаж ялгдсан болоо гэж бодоод би одоо шийдэл нэг урангаа өмддөг хүн байлаа гэхэд өө энэ хүн өвдгөө угаасан биш үү угаагаагүй шүү гэж ялгаж би л авч чадахгүй хүн зүгээр юм аа өмсгэлтэй тийм биз дээ би гэхдээ биш дээ за ингээ манайх ер нь их манайх ер нь 3 цагаас хойш ингээд юу хаалга нэдэг заа юу тэгээ бид нар ерөөдөө 5 6 гэдэг ажилтаа идэг болохгүй юу тэнгүүт 6 цагаас эхлээд 9 цаг за 9 цаг 30 минут хүртэл ингээд өөшлөлтөгч амар ихээсэн ч хамаагүй бага байсан ч хамаагүй заа юу гэхдээ 9 цаг 30 минутаас хойшоогоо үйлчлүүлэгч орж ирэхээр ягаад ч юм ингээ уур өрөддөг заа юу. Зүгээр ягаад ч юм тэгээд байдаг заа юу. А гэхдээ зүгээр одоо 6-аас эхлээд ер нь 9:30 хүртэл ер нь хамгийн сүүлийн цаг нь 9:30 9:30 хүртэл үйлчлүүлэгч бүр ингээ амар их ин 10 ширээ аруулаа дүүрээд бүр ингээ бүр ухаан санаагаа алдтал юм хүнтэйсэн ч хамаагүй. Хамгийн гол нь 9:30-аас хойшоо хүн орж ирэхгүй тэгээд манайх эцвэлгээгээд эрт харуул одоо гоё байдаг. Ерөнхийдөө бол А бас нэр хэлэхэд Мягмар гараг бол Юнителийн хувьд UDU өдөр. Тэгээ UDU өдөр буюу U brand нь өөрө 14-с 23 насныхан зориулагдсан. Хоёр дахь өдөр буюу Мягмар гарагт худалдаж авсан нэгж дата чинь хоёр дахин үржигдэж орж байгаа шүү guys. Байна. Бид яа мараас Сөүл рүү явахгүй. Өнөөдөр ихтэй нүд Солонгост бороо ороод бороотой үед Солонгост ямар байдгүй гэхээр бүр ингээд одоо юу хмэрийн. Одоо нэг 10 уут хэл бид нар ярьдэн шүү. Эсвэл зөв хүнсний скотчер ингээд бие орооцсон юм шиг байдаг зойо. Бороотой үед бол Солонгост амар чихтэй тэмүүс бороо оронгот бүр ингээд чихтэй олонгот ингээд хувц тэр чихтэй нойтг нь бол ингээд явчихдаг. Би тэгээ мараш нөө Сөүл орох болохоор юу өмсөх вэ гэж бодож байгаад надад ийм одоо урталны юм урга жинсэн өмдөд байхгүй юу. Гэтэ одоо надад тийм жинсэн өмд би хай яг тийм урталн урга жинсэн өмд өмсөхөр яг надад ийм муухай сэтгэл төрөөд байдаг. Тэр нь намайг дунд ангид байхад яг нэг тиймэрхүү одоо урталн урга жинсэн өмднүүд модонд орчихлоо штэ. Одоо энд байгаа. Одоо энэ юм тахгүй юу? Ийм тэгсэн чинь манай одоо хүн болгонд л ер нь гэдэг яг тийм их хамаатнууд байдаг байхаа. Жохо ийм амансар Тэнгүүтээ ингээд хүний ингээд дандаа юм доош нь хийдэг доромжилдог ч юм одоо бидний өнцгөр бол энэ дэ шавар маск наалтсан биш. Тэгсэн чинь тэр хүн намайг дунд ангида би яг мод олж явахт нь ийм өмд олж аваад бүр амар баярлал өмсөөл нэг өдөр гэрлүүгээ яваад орсон чи тэр хүн ирцэн байж таарж ийсэн аа. Оо бараг л ийм ядуу зүдүү бүтэн хувц өмсөх цаа айгу болохоор одоо ийм уран ком өмсч байгаа юм шиг тэгж хэлж ийсэн за. Өөрөөс 20-30 дахин дунд ангийн жоохон хүүхэд тэгж хэлж байгаа штеп. Аим сэрэн болсдээ яач чадсан. Тэгээ тэр үед би бол ингээд шууд ингээд амар муухай сэтгэлтэй ингээд үлдсэн заяа. Тэнгүүт манай имид ямар амар муухай сэтгэл яг тухайг төрсэн бол тээ. Би ч ингээд имид ярихдаа имээ энэ бол ингээд одоо залуучууд хүмүүстэй ийм өмд төмөд ингээд имид амар гоё ярил имээ намайг ингээд дэмжээл. Тэгэл ин юм гой өмдөмд өмсөл ингээл явж байгаа шүү дээ тий. Тэгсэн чинь тэр хүн бүр манай гэж тийш нэ тэгж хэлж мэлж амжаа. Одоо гэхдээ би дараа нь Монгол руу яваад тэр хүн яг тиймэрхүү хандлага мандлага гарах юм бол би бол одоо шууд хэлнэ. Оо. Анхнаасаа л нэг хүний одоо орон зайг хүндэлдэггүй тий хүний юм ер нь хүний орон зайд амар халтдаг хүн байсан. Тэгээ одоо л тэр нь хэвээрээ байх шигтэй байх шигтэй ч юм уу. Ер нь тиймэрхүү хүн иргэн тойрон чинь байх юм бол зөв шууд хилчиж байгаараа. Гэхдээ нэг тийм амар муудалцах зудалцах ч юм уу тийм тиймэрхүү байдлаар бол биш зүгээр л хүн болгонд ер нь өөртөө хүн болгоны сонирхол өөртөө гэдэг үүднээс нь хандаад өөртөөхөө юм байр суурийг илэрхийлээд хүмүүс намайг би инстаграм дээр нөгөө богино хугацааны бичлэг хийдэг. Тэгэнгүүт энэ удаад ингээд жоохон урт хугацааны бичлэг хийсэн чинь надад ч ихсэн амар ингээ гоё уухгүй. Тэг хүмүүс намайг инстаграм дээр яг энэ ягаад энэ маскийг ингээд амар хэрэглэдэг вэ гэхээр би өөрөө тослог арьстай тос их ялгардаг. Тэнгүүт тэр тослого одоо нөгөө багсахын тулд ийм шавар маск хэрэгэлдэг байхгүй юу? 7 өнөختөө 2 удаа л хэрэгэлдэг юм бол. Тэгээд бусдаар нэг сүртэй миний арьс арчилгаа гэдэг ах юм бол нэг сүртэй зүйл ерөөсөө байхгүй. Тэгээд би оройдоо тослог арьстай болохоор тосон цэвэрлэгч надад яг сайн таардаг юм бас юу ягаад батаг гаргах гэдэг тий. Тэнгүүт сүүн шингэнээрээ цэвэрлэн тэгээд ардаас нь хөөсөр угаана. Тэгээд одоо төөнрөөр чийгшүүлнэ. Тэгээд ямар нэгэн одоо өөртөө тохирсон серума хэрэглэчин. Серума хэрэглэчин. Тэгээд өөртөө тохирсон масыг тухайн үед арьсны онцлогийг ямар байна гэдэг нь шилтгаалаад
шинийхөө тасыг хэрглэчин. Тэгээ бусдаараа бас өглөө мөглөж гэсэн ерхэд бол яг адилхан арьс арчилгааны дараалтууд явжгаад тэгээд ер нь бол нарны тосоо хэрглэдгийг гэсэн. Өөр нэг тийм амир ичидийн зүйл бол ерөөсөй байхгүй. Гэхдээ миний хамгийн их анзаарсан зүйл би сүүнд одоо шингэнээр цэвэрлээд ийм давхар цэвэрлэгээ хийснээс хойш арьс ингэ бас шал өөр болж байгаа. Тэгэхээр яа харахгүй арьсанд ийм давхар цэвэрлэгээ амир хэрэгтэй байна гэдгийг ер нь бол ойлгосон. Тийм байна. Тэгээ миний өнөөдрийн нэг удаагийн блог бичлэгтэй хамт байсан та нартай ингээ бүгдээрээ баярлалаа. Тэгээд аваач гэсэн ингээ гоё урт хугацааны бичлэгийг эвлүүлээд урт хугацааны бичлэг ингээд оруулахад амар гоё байлаа. Тэгээд бүгдээрээ амжилт. Өөрсдийнхөө төлөө амьдраарай.